Сайн байцгаана уу үзэгчтэй. Үзэгч та бүхэндээ энэ орой мэндийг хүргье. Өнөөдөр бол 2019 оны 3 дугаар сарын 18-ны өдөр. Эр цэргийн баярын өдөр байгаа. Ингээд Монголынхаа өнцөг булан бүрт суугаа сайхан аавуудтай, эрчүүдтэй бас баярын мэндийг хүргэж байна. Энэ сайхан өдөр манай нэвтрүүлгийн уран бүтээлчдийн баг Монголын мянган аавуудын төлөөлөл болсон нэгэн сайхан аавыг баярлуулж амьдралынхаа шинэ хуудсыг нээж ад жаргалтай агшны хамтдаа хаваацгаар шийдсэн. Ингээд үзэгч та бүхэн манай нэвтрүүлэгтэй хамт байгаарай. Улсын минь нийслэл Улаанбаатар хотод өрийн хавар хийдийнэ иржээ. Цас гайлж, нар нийлж, наашилж, сайхан цагийг бэлэгдэж байна. Ингээд үзэгч олондоо нэвтрүүлгийнхээ гол баатрыг танилцуулъя. Энэ хүнийг Лувсан доржийн Дамдын сүрэн гэдэг. Тэрээр хан уулын 10 дугаар хорооны энэ нутагт өөрийн ганц охин одон чимгийн хамтаар айлын хашаанд айлын герт оршин суудаг. Сайхан сэтгэл хүмүүсийн тус буянгаар төрч болов гэртээ байгаадаа баярлаж ярих тэрээр энэ л хорвоогийн ирээнтэй бараантай хэцүү цаг үед амьдралын зовлон жаргалыг амсаж яваа игэл нэгэн аав. Ахын навслсан хаваагчтай Дамдын сүрэн гэдэг. Би багасаа одоо нисгээр голдоо ажилласан да. Агаар явуулгыг засвар үйлчлэхийн газар нисхийн автоваа тэгээд ажил хийжсэн. Тэнд болохоор агаар явуулгын компьютерийн техник онгоцны операторч ингээд ажил хийж ийдсэн. Ахын тэгээ өөрийн гэсэн ороогүй байсан. Ангийн нэг ажилчдын байр байдгийг дөрөөл орон сууц гээд тэнд амьдарч байсан. Тэгээ нөгөө байшин маань актанд ороод тэгээ өөрийн ихгүй тэгийг буулгах болсон уу. Тэгээд одоо сайхан сэтгэвтэй улсуудын буянгаар энэ гашины өмнө би таньдгийг хүмүүсүүд нисгээр ажилтдаг болоод тэгээ өөрхий энэ гашинд буучих гээд өдөр нисгээр авчиж өгөөд барьж гисэн. Миний хань цуг ажилтдаг байсан надаас үйлчлэгч хийдэг. Тэгээ өвчний болмоос 10 сарын 3-нд нас урдсан. Тэгээ тэрнээс хойш хахан тэгээд энэ гашинд амьдраад охинтой хоёулаа би явж юм да. Тэгээ ээжийн өнгөрснөөс хойш одоо би тэр туслаад тэр ашаа байшиндаа байлгаад дараа нь гэр аваач барьж өгөөд өөрсдийнхөө гэрийг. Энэ хашааны эзэн болохоор таны талигач их нарын бас найз нь гэж явах шиг байсан тий. Тийм. Миний охиныг багт нь хаад өрхий. Тэгээ аваач өрхий эмч юм байхгүй юу? Тэгээд миний охин тарих толгой хөдлөх юм өвдөхөөр охиноо бидэн авчираад өчтдөг. Тэгээд хөрхий охин гэж сүйд болдог. Одоо одноог ер нь жоохон дөнгөж гараад 7 хоногтой байхад нь манай тавьчих өгч байсан. Одоо энэ 4 хүүхэд гараад яатсаа өргөдцээ. Одоо энэ хүүхдийн маань тогтоож өгөөч ээ гэж авчирч өгсөн. Тэгээд чинь 4 хүүхэд гарсан юм. Тэгээд би дөрүүл ингээд нас орчихсон байхгүй. Нэг охин маань яг хүүхдний гарнаас нэргүүл тоож алдаад цементэн дээр. Тэгээд нуусны ус аваад ярам нас орчихсон. Нөгөө гурав нь арангаад жоохон. Тэгээд энэ нэмбо энэ ихч өөрхий их барьж авсан юм. Тэгээд одоо тэр үед би нэг ирэх нэг амны жижиг халбаг хоёр тэр хүүхдээс ахиус олгож өгсөн. Одоо хэрнээ тэр охинд байдаг. Тэгээд тэр цагаас хойш л одоо бид нэр одоо үерхэж нөхрөж орж гарч одоо эмээд нь одоо цолгуулна гэж жил болго авчир цолгуулдаг. Битэрч муу ялгаагүй иргэд тойрдог ийм л улс байгаа. Хаяа гэрт нь очиж чад нэг малзлаас нь ноосноос нь хамж хашаа машааг нь засч өгдөг. Тэгэхээр хүн их туслах юм биш үү? Хүн тусчид гоё юм бол. Тийм шүү. Нөгөө 100 төгрөг байхаар 100 найз байг хичээр. Одоо хүн гэдэг чанараа л одоо хүн алдахгүй байх хэрэгтэй. Тийм учраас одоо хүн гэдэг энэ эрдэнэт биеийг олж төрсөн хүн бол их л инэрэнгүү байх хэрэгтэй. Эднүүд хаа итгэж алдахгүй гэж. Охиноо нэг хүний зэрэгтэй хүн болгох юмсан гэж боддог. Дамдын сүрэнгуй нэстэг тэрэгний 303 дугаар ангид гагнуурын ажил хийдэг. Өглөө эртлэн босож, оройн жаргах нартай уралдан гэрлүүгээ охин руугаа яардаг гэдгээ хэлж байлаа. Учир нь одон чимэг охин аавыгаа ажилтаа үед нь өвлийн үлрэлд түлээн үрс хомс байдаг гэрээ дулаацуулж чаддгүй болохоор найзынхаа зөвшөөрснөөр гэрт нь хондог байна. 1995 онд АТВ-гээс энэ 303 дугаар ангид хөдөлгөөрөөс хэлээс тоогчны ажил шилжиж очсон. Тэрнээс хойш одоо 10 гаруй жил ажиллаж байна. Манай хамт олон их тусах уу. Энэ өвлийг бас яг яаж чуухан давуу. Энэ өвөл бас жоохон хэцүү байлаа гэж хэлжсэн. Энэ өвлийн тухайд хамт олноос нь машин өөрсгсөн. Түлээн өөрсгсөн. Тэгээ өөрхий дэмжлэг тусцаа гэж юм аа манай хамт олон.
Ер нь цалин мөнгө нь амьдралд хэр хүрэлцээтэй байна? Ер нь яаж болгож зохицуулж байна? Яа өөрөө бас салингийн зээлтэй болохоор одоо нэг зээлийн дутчаад одоо анхнаас сая уцчих юм лээ. Зээлийн хийх юм. Тэгээ нэг дэвтгүүрийн мөнгө охин дээр аваад ирсэн байлаа. Тэрнээс нь хийчихдэг юм гэж бодоод өөртөө байснаас. Эхлээд ямарч өөрөө дарчих гэж бодоод. 20,000 төгрөг үлдээгээд тэрвэрээ хоёулаа хоол унд юм аваад ангасан байхаа л тэрвэр нэг 3 хонд 20,000 төгрөг үлддэг юм уу тий? Тий. 20,000 төгрөг. Тэгээ охин маань заримдаа хийцтэй цаймаа хийчих нөр. Жохон юм аа жоохон хоёр хана чанартайхан жоохон хоол идчих тэгэл бол. Таны баг тэр болохоор өдрийн хоолнд ордын та. Нэг хоёр нэгдүгээр хоолоо идчих, хоёрдугаар хоол охинд аваад ирдэг. Ажилдаас. Тэгээд хамт олон чөөргий хоосон хоноогүй яаж нээж ин гэдэл сүйдл болох. Таны эзгүүд охин нь болохоор бас найзуудынхаараа хондог гэж тэгжсэн тий. Тэгээд даарчна гэж бодоод найзуудаар хомжиг гэдэг. Энийг ер нь хэр дулаалахтай ямар шүү. Үгүй ээ. Одоо ингээд гэрэлтэй байгаа үтэйгээр ингээд гэрэлтэй. Ингээд цаархан гэрэлтэй байгаа. Тийм ээ тий нэрээ. Ганцхан галт хүлнэ. Одоо өдөртөө. Өдөрт. Орой л юм шиг үү тий. Орой тий галт. Тэгээд өөрөө цэцлэхгүй. Ерөнхийдөө нэг ангид орсноос хойш илүү сайн найзууд болсон. Тэгээд манай найзуудаа саяхан ээжигээ алдаад удааг байгаа. Тэгээд аавтайгаа хоёулахнаа амьдэрдэг. Тэгээд ер нь 7 хоногийн 2-оос 3 өдөр нь аав нь ээлжтэй бол шөнө ганцаараа хонох тохиолдол маш олон байдаг. Тэгээд найзтайгаа ер нь 24 цагийн бараг 20-нд ч юм эсвэл 18-нд дандаа хамт байдаг. Тэгээд аав нь ч гэсэн ер нь төрснөөс ялгаагүй надад бол амар анхаарал тавьдаг. Охин нь бол ерөөхдөө бас удахгүй сургууль төгсөх гэж байна тий. Бас ирээдүйн мэрэгжлийнд нь бас таахаарж яах гэж ах шиг байна. Би бас ангийнхан багштай уулзсан. Таныг бол охиныхоо төлөө бас нэлээд ингэж бүхэл зүйлээ зориулдаг гэж хэлжсэн. Та өөрийнхөө хувийн тухайд бас яриач. Ханаад охиныхоо санаа зов ажил хийж болохгүй шүү дээ. Даарчих уу, үлсчих уу, яаж бол машин дагуур олчих үү дээ. Хүмүүстэн аваа явуучих үү гэдэг санаа зовдөг шүү дээ. Ажил. Завал гарууд шиг үүж ирчих гээд байна. Дамдасрын ахын хувьд бол их оролцоо сайтай аав хүн штэ. Ерөөсөө одоо энэ манай ангийн үлгүүр одоо тэр зурагт тогтоох одоо юу гэдгийг хагарсан хэмхэрсэн юмыг л ерөөсөө би ч одоо зөөлчлөлт юм уу оролцоо сайтай болохоор нь за дамдасрын ах төвлөрөө ил гिचдэг. Тэгэл хэлсэн өдөр ирээл хийчдэг. Тийм одоо сайхан эргэх холбоотой тийм аав хүн байгаа. Тэнд нэг гачаар хийж явах та. Тэнд нөгөө хэлнийхээ үнд хэлчихэд тэгээд нааш орой болгон иргэдэг шүү. Шөнө алхаад ирнэ гэж. 2 цагийн үед алхаж ирээд 4 цагийн үед явдаг. Гал тулж өгч. Тэгээд явж байгаа төрх юм. Дэлхий гашаа нэг зээл ясын үнэлцүүд яах вэ гэж бодоод бараг талын дарчлаа төрх. Дамдасрын маш их сайн хүн. Одоо тэр 300-д бол ёстой тэр дамдасрынгийн гараар бараг бүтээгүй юм гэж байхгүй тий. Бичиг үсгний юм л бүтээгүй байж магадгүй. Түүнээс тэр арын албанд одоо маш их юм хийдэг. Айл болгонд очиж юм хийж өгдөг. Хүний зөөгөр одоо даймынхаа тэгээчлэг бол би чадна тэгнэ гэж явдаг. Тэгээ арх тамхи хэргэлдэг. Маш сайн хүүхэд байгаа. Ер нь эхнэр нь яг юунаас олж ингэж өвдөж зовоо тэг бас ийм зүйл төрөв. Хотоодны хавдарч төрх. Тахан тэгээд мохна тэгээд би бодоод тэгээд хамт олон хүүхдийн найд тэгээд хүүхд босоолох гэр бариад өгөөд үний итгэл ядахгүй ингээд ханарыг уухгүй тамиг татахгүй тэгээд ажил юм уу үний машин маяг засчихна. Яг гол түр гарууд охин бол хаалт гэдэг хөх. Талигачиг одоо өдөр зовж тэр үед нь хэр их ер нэмлэгээр явсан. Хэцүү зүйл ер нь яг юу байв? Юу бодож байгаа танд? Загчээсэн шүү дээ. Тайсингийн эмчээр явлаа. Тэгээд төлөвтэй эмчилдэг юм лээ шүү дээ. Тэгээ 3 дугаар эмчээр очсон хөр. Намайг ч тэгдээс олдуулахгүй байгаад охиноо санаа зүт тэгээд би чинь охин руугаа гүөхий, эмзэр рүү гүөхий. Өөр тусч ахтуу ах болох хэцүү яах. Ахтаа хамаатас үлээ ер нь ховор байхгүй шүү. Миний ахтаа шүхтэрэ бурхан болчих. Тэгээд энэ ханаар арангаад идгээр. Ахмаа сайн нэг ахны гоц дээрээ хаалган дараа нас болчихсон. 49 хоног дуусаа үлсэн. Одоо ч тэгээд бас
уран дулаан цаг ирж гин. Тийм. Юм бүхэн сайхан бас тий наашлж гин тийм ээ тэгээд Гоё. Одоо саяхан газрын яамд өргөдлөгсөн. Монгол үргээ. Тэрийн даруйх хийдээд өөрөө хорон дарахтай хэллээ. Газартай болчиход өөрийн өсөө орох оронтой болчиход охин та нэг мөөрхөн байшин бариад хичээл үзтээ. Гэрээ авч явж чадах байхаа. Тэгээ амьдтай нэг байшинтай болгоод мэрэгчтэй болгочаар гэж боддог. Та одоо хэд хүрч байгаа вэ? Охин одоо 59 үз их тэтгэвчтэй гарах шүү дээ. Тэтгэвчтэй гарах уу тий? Ямар ч олон жил тасралтгүй ажилласан тэтгэврийн юу бол гайгүй үсттэй тий? Гайгүй гарах хаа. Гайгүй гарах тий? Нэстэ нэрээ 30 гаруй жил ажиллаж чадаа шүү дээ. Аа. 303 та нэрээ. Бас охиныхаа ирээдүйн мөрөөдлийн тухай та бас зөндөл ярьцдаг баг. Багаас охин нисгээд амжилт охиноо нисч болгочихъя гэсэн чи өөрөө эмч болно дээ. Оо тийм үү. Тийм. Ээжийнхээ ямар өвчнөр өгсөн. Нас барсны нэг эмч болмоор байна гэдэг. Өөрийнх нь хүсээр болъё даа л гэж боддог. Би хаан улдургийн 10 дугаар хороонд амьдардаг. Буян тухай зөвцөлбөр сургуулийн 11 өвөө ангид сурдаг байна. Би ирээдүйд эмч болохыг хүсдэг. Чөлөө захирах юм бол хими хийх илүү дуртай. Тэгээд хими биологийн хичээлийг төлхөө судлаад мөн би даа солонгос хэл сурдаг. Ерхэд бол одоо би аавтайгаа хоёулаа амьдардаг. Манай ээж намар 10 сарын 3-нд дүүд болсон. Мэдээж миний мэдих хамгийн сэж бас миний нөгөө нэг сонирхол мөрөөдлийг илүү их дэмждэг байсан. Тэгэл ер нь бол намайг эмч болоход хамгийн их нөлөө үзүүлсэн ба. Тэгээ мэдээж ээж минь өвчнөө бол маш сууд болсон шүү дээ. Тэрнээс нь болоод гэх юм уу би яг тэр ээж хаан өвчнийг эмчилж чаддагсан эмч болно гэж боддог. Одоо ер нь бол хагалгаа маглаа гэхээр дандаа мөнгө төлбөр нэгдэг. Тэр тал дээр илүү их тусалтай тийм л юмж болох байсан баг. Нэлийн удсан тэгээд сүүл хүндэрхт нь л нэг үзүүлсэн баг. Бараг 2 жил болсон баг. Хувийн эмнэлгүүдээр их үзүүлсэн. Тийм тэгээд шинжилгээ 2-3 удаа нэг эмнэлэг дээр хийлгэсэн. Тэгээд тэр нь бараг 2-3 сая төгрөгийн үнэтэй байдаг. Тийм тэгээд ер нь амар их мац. Манай ангийн багшаас хэлсэн баг. Ангийн арын алтны одоо ингээд зурагт мөгрөгт тогтоох зээл дээр бол хамгийн дөрөнд гүгээд ярьдаг гэсэн. Тэгээд эцэгийнхээ уралт ярьж одоо ингээд хүүхдүүдийн эцэгхийн оролцоо бас үздэг шүү дээ. Тэгээд хамгийн түрүүнд манай аав явж байдаг. Миний бас сонирхлыг дэмждэг гэж хэлсэн. Тэгээд ер нь бол надаас болоод өөрийгөө бараг гаргуунд гаргацсан. Тэгээд би сайхан амьдарч байвал тэр хүнд аз жаргал юм шиг санагддаг. Манай одногийн аав болохоор амар сэтгэлээрээ тэгээд ер нь бол дандаа охтууд хүүхдийнхаа төлөө гэсэн амар тийм сэтгэлтэй хүн. Хоёулахнаа болцсон учраас амар охиндоо л хамаг зөвлөө зориулдаг болохоор танд маш их баярлалаа. Тэгээд хайртай шүү та хоёрт. Хичээлтэй өглөөд болохоор амар их даардаг. Гэр болохоор тэгээд дээрэс нь эм гэр маань тийм нэг дулаахан бол биш. Ер нь л одоо яг надад манай найзууд хянуулдаг. Одоо ингээл л болох тусалж чадах зүйл байвал өөрсдөөсөө ч хамаагүй гаргаад тэгээд найзууд манай ээж ч гэсэндээ намайг ингээд ирээд хоноорой гэд надад амар их тусалдаг. Нэвтрүүлэгтээ хамтаага үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Манай нэвтрүүлгийн уран бүтээлч нэмэг хаан улдургийн 10 дугаар хороонд байрлах буян тухай цогцлбор 7 дугаар сургуулийн гадаа хүрэлцэн ирсэн байна. Одон чимгийн бас анги хамт олонтой нуулзаж, багштай нуулзаж бас тэдний санд болыг сонсохыг зорьсон. Ингээ бүгдээрээ хамтдаа анги руу харцгаая. 4 лөө. За нөхөрлийн тухай тэгээд тэсэний гарчиг тавьчих. За
За энэ одон чимэг гэдэг охины хувьд бол би 6 дугаар ангиас нь хойш ингээд 6 жил дааж байгаа. Тэгээд манай энэ охин бол одоо манай ангийн манлайлагч сурагчдын нэг байгаа. Тэгээ олон нийтийн үйл ажилд бол тасралтгүй сайн оролцдог. За тэгэл ном сайн уншдаг. За тэгэл бүх жилдээ бол жид сайн суралцдаг хүүхдтэй байгаа. Эмч болно гэдэг одоо 6 дугаар ангиас л хойш ярьж байгаа. Тэр одоо өөрийнхөө мөрөөдөлд бол тууштай байгаа. Тэндээс нь бол би бас охиныгоо тууштай зан чанартай юм байна гэж дүгнж авдаг. Олонтой одоо их эвтэй. Найз нөхдийнхөө дунд бол их нэр төртэй. Тийм одоо их жожиг бүрэг тийм хүүхдтэй байх болов гэж миний одоо бодож исэн бол шал эсрэгээрээ байсан. Бүх зүйл дээр бол ангийнхантайгаа нийцтэй. Их л өөр хүндээ манад нэ багшинт чинь гарын шав гэж байдаг штэ. Миний гарын шав одон чимэг. Тэгэл одоо бүх зүйл дээр надтай хамт байж чаддаг. Одоо баярлах, одоо гунах юу гэдгийг тэр болгонд ингээ хамт байдаг. Би одоо ангиад дагаад их олон жил болж байгаа учраас бас хүүхдүүдийнхээ ар гэрээг бас нэлээд сайн мэднэ л гэж боддог л да өөрөө бас мэдээж би эцэгхийн санаанд бас хүрдгүй байж болно. Гэхдээ би өөрийнхөө тухайд л бас нэлээд хичээж ажилладаг. Тэгээд одон чимгийн гэр бүлийн тухайд бол одоо ингээ 6 жил ингээ хамтраад ажиллаж байгаа. Ээж нь байхдаа одоо ингээл эрт явхаа мэддэг ч байсан юм уу. Эцэгхийн хурал дээр ингээл үлддэг байхгүй дандаа. Тэгэл за миний дүүгийн ажил нь сайн уу яасан ийсэн гэл үлдээд тэгэл за эгч нь явхаар чийл ээж нь шүү ах чабраа гэл надаа нэг тийм ёс юм шиг дандаа тэгж хэлдэг. Тэгэл би тухайн үед бол би юу ч тэгж ерөөс бодохгүй. Тэгээд сүүлийн үед бол ээж нь өвдөд ирэхэд бол надад тэр үгийг сонсох бол үнэхээр хэцүү болж ирсэн. Одоо энэ гэр бүлийг дэмжиж тийм ээ манай охиныг ингээд дэмжиж та одоо чадлынхаа хараар дэмжиж ингэж байгаад бол би бол үнэхээр баяртай байгаа. Тэгээд манай охины гэр бүлд одоо дэмжлэг үзүүлэх юм бол манай охин бол илүү сайн суралцаж одоо улсын их орондоо бүр одоо айлын ганц охин штэ. Одоо 10 хүүхдийн дайтай бол зүйлийг хийж чадах бололцоо манай охинд байдаг. Тэгтээ бол бэрхшээлийг тоочоод тэгсэн ингэсэн тэрэ тийм учраас одоо би энэ зүйлийг хийж чадаагүй гэж хизээч одоо шалтак тоочж байгаагүй. Тэгэхээр одоо дэмжлэг туслалцаа хэрвээ авах юм бол одоо улмал илүү их сайн байж чадна гэж бодож байна. Би бас дээд сургуульд ороод охиныгоо манлайлаад явна. Тэгээд төсөختөө шууд одоо ажилд орно. Бас их олон өндөр одоо хувьтай тэтгэлгийг аавна гэж би дандаа бас бодож явдаг. Нэг сурлах сайн учраас бас тэтгэлэг олдох тийм магадлалтай. Тэгээ тэр тал дээр нь бас чиглүүлж өгөөд за одоо ийм зүйл хийх юм бол илүү одоо тэтгэлэг олох магадлал чинь өндөр юм байна гэдэг ингээ мэдээлэлээр хангаад явж байгаа л та. Ер нь бол тусрахыг л би айгүй их тэгж бодож явдсан шүү дээ. Хүнийг хүндэлдэг, хүнийг өөрийнхөө хооронд тавьж үздэг. Тэрүүгээр нь л ер нь их бахархдаг та. Миний хувьд бол одноос бас үлгэр дуурал бол айгүй хичээнгүй. Одоо нэг өглөө 7 гэж босч байгаа 6 гэж босоо хичээл хийж яадаг ч юм уу тий. Тэгээ тиймэрхүү байдлаар нь айгүй хичээнгүй хичээл номондоо маш их шанддаг. Маа одноо ч нөө имч болно гэдэг шүү дээ. Тэгээ хим биологид илүү их төлхөө идэг. Тэгээ тавтлага дээр авдаг үе байгаа бидэрт. Манай одноо ерөөсөө сэтгэлээр нэх юмар унаад байдаггүй. Ерөөсөө айгүй цоглог. Тэгээл юм хон болвол инээгээл ерөнхийдөө дийлэн ихтэй инээж явж идэх хүүхд. Тэгээ ерөөсөө сэтгэлээр бараг ундаггүй. Тэгээл инээгээл хүмүүс янз бүрийн гой гой юм хом ярьж өгөөд айгүй мундаг ухаалаг охин. Гарын минь ганцганд хүргэсэн ижээ авдаа талархыг, гал уурганаа бүрэлдэх ертөнцийн эхлэлт талархыг, ганган хурал эгшилэх эртний ёроолт талархыг, галав толгой бэрх хүмүүн заяанд талархыг. Галуун цуваа ганган зэллэх тэнгэрт талархыг, халуун хайр ундрон ориулах та бүхэнд талархыг. Бидний нэвтрүүлэгтэй хамтаага үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ ч энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгээд урангай огч маань ерөөхдөө энэхүү нэвтрүүлгийн Олбаатар Дамжин сүр хахад анх одоо туслах санаачлагыг одоо нийгэм сошиал түгээж тэр түгээсэн мэдээллийг бид бүхэн бас энэ сошиал нийгмээс мэдээллийг аваад урангай огчтойгоо хамтран ажиллаж байгаа маа. Тэгээд таны хувьд бас яг энэхүү ажлыг эхлүүлэх болсон гол шалтгаанаа тийм ээ бас өөрийнхөө мэдээллийг бас манай үзэгчид дэлгэрэнгүй яриач. За энэ одон чимэг гэдэг охин өөрөө шүлэг өчтөг. Тэгээд чатаар одоо над руу та шүлэг өчтөг. Одоо юм чин надад одоо миний энэ шүлгүүдийг үзээд өгөөч. Би одоо шүлэг өчих их дуртай гэд ихэж хамгийн анх хандж ирсэн.
Тэр үед бол 6 дугаар ангийн хүүхдээс. Тэгээ өнөөдөр 11 дугаар анги болчлоо. За энэ хооронд яасан бэ гэхээр одоо ном яаж унших уу? Номыг хэрхэн унших уу? Одоо ямар ном уншвал хэрэгтэй вэ? За ном худалдаж авах боломжгүй ч одоо үнгүй уншиж авах боломж байна уу гэсэн одоо дан номын хологдолтой асуултыг надаас дандаа асууж, за тэр болгонд нь би ерөнхийд нь бол боломжийн зөвлөгөө өгөөд ингээ явдаг байсан. Намар оройхондоо нэг утас тугарсан одон чимэг байсан. Одноо тэгээд уйлаад над руу ярьсан. Яасан бэ миний дүү гэдгсэн чинь ээж минь бурхан болоод одоо хэд хончлоо. Бид нар ажил явдлыг ингээ хийгээ гаргачихсан. Бид хоёр одоо оронгүй нөгөө байсан газрын минь одоо байшингийн нураагаад ингээд орох оронгүй болцсон ингээ уйлсан. Уйлаад ярьсан. Тэгээ тэр үед бас маш их өрөвдөөд нэг цаг зав гаргаад очиж уулзсан. Уулзаад одоо тэр хоёрын ерөнхийд нь одоо нэг хүсэл одоо бодлын сонсоод за цаашид би бас юу хийж чадах вэ гэдэг юм а ерөнхийд нэг боломжийг харъя гэж бодоод очисон. Тэгээд эхний одоо гол зорилго бол тэр хоёр бол нэг өөрийн гэсэн орон гэртэл болчвол одоо ерөнхийд нь охиныгоо сургуулийн төгсгөөд дуртай мэргэжлэр нь одоо явуулахад бэлэн байна гэсэн ах тэгж ярьж байсан. Хүн бүхэнд хүн туслах боломжгүй ч одоо нэг хүн туслах боломж байдаг байхгүй юу? Тийм учраас яхаа би нэг ганц удаа одоо нэг нийгмийнхаа үүрэг хариуцлагын үүднээс ингээд чин сэтгэлээсээ энэ хоёр хүнийг нэг орон гэртээ олгочихъя л гэж зарьсан. Тэгээд нөгөө лайв хийсэн. Тий. Тэгээд лайв хийгээд утсаа одоо тэнд өгсөн. Ерөнхийдөө би бас гордчил байсан. Одоо надтай гайгүй хүн үзээд ингээ холбогдчих бах тий. За ямар нэгэн байгууллага үзээд бас холбогдчих болоо гэж одоо тэр тусмаа хаан улдүргийн би 10 дугаар хороонд ноос ингэж одоо лайв хийж энэ хүмүүс одоо энэ оршин суудлын байна гэсэн мэдээлэл өгөөд тэр хаваар бас хүмүүсийг хөтлөгчөг санаатай ингээд хит удаа дурдсан. Тэгээ яг лайв дуусаад буцаа явж байсан чи утас дуураад. Утас дуурсан чинь баг сумдын холбоо гэсэн баг. Тий, баг сумдын холбоо гэд нэг залуу ярьсан. Их 50 байна гэж. Тэгээд ярьсан чи наадах чинь одоо манай хороонд одоо амьдардаг юм байна. Бид манай энэ хороо бас энэ 10 дугаар хороонд байрладаг юм а. Таны лайвыг үзлээ. Надад туслая гэсэн одоо тийм нэг бидэнд туслая гэсэн нэг тийм сэтгэл байна гэж хэлсэн. Тэгээд би за утсыг чинь ингээд тэмдэглээд авъя. Одоо орой болцсон байгаа учраас ингээд маргааш эргэж холбогдоод ингээд ярилцъя гэд. Монголын үндэсний баг сумдын холбоог маань бол өөрөө нөгөө нэг үндэсний хэмжээнд бас Монгол Улсынхаа хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг. Түүгээрээ дамжуулаад хаан улд салбартай. Тэгээ хаан улд маань өөрөө нөгөө 10 дугаар хоноонд бас хамаардаг учраас тэр хорооныхны иргэн байсан учраас бас туслах тийм гол шалтгаан тэр нөгөө өөрсдийнх нь үйл ажиллагааны чиг бодлоготой их уялдсан болоо гэж би ойлгосон л да. Тийм байна. Тэгээд очсон чи бидний таньдаг хүн байна. Манай үйл ажиллагаан дээр бас ирдэг хүн байна гэд тэгсэн. Тийм байна. Тий. Тэгээд уг хүн бол өөрөө их зөв хүн. За арх уудаггүй, тамхи татдаггүй. Тэгээд одоо элдв янзын тийм аашгүй их дуулууртай нэг энэ хэдэн жилийн хугацаанд бас ажиглаж харлаа. Тэгэхээр зэрэг би бас ямар хүнд тусалчаа тэгээ ямар хүнд бас ингээд олон түмнийг хөдлөгчөө гэж бодсон ч одоо сэтгэл их сайхан уйг байна. За тэгвэл одоо та бол ямарсан их тавин дарагтайгаа очиж уулзаад үйл ажиллагаатай танилцаад тийм ээ туслах ямар боломж болцоо байна гэдгийг бас очиж сонсох нь тий. Тэгнь. За тэгвэл дараагийнхаа нэвтрүүлгийн хэсэгт бас энэ бүгдээр бас эргээд сайхан мэдээтэй олзон мэдэх ихтэй байна. За баярлалаа. За ингээд нэвтрүүлэг маань үргэлжлэж байна зүгштэй. Дамдын сүрэн ахад туслах энэхүү сайн үйлсийн аянд сошиалоор маш олон сайхан сэтгэлт хүмүүс холбогдож тусалсан. Түүний дундаас баг сумдын үндэсний холбоо хэмээх байгууллагын хан улдах салбарын хамт олон хорооныхоо иргэн тусалъя, хамтран ажиллая гэдэг саналыг өгсөн нь хамгийн сайхан мэдээ байлаа. Монголын баг сумдын үндэсний холбоо Монгол орон даяар салбартаа үндэсний хэмжээний томоохон байгууллага юм. Аливаа улс орны хөгжил иргэнээсээ жижиг нэгжүүд болох
баг сум хорооноос эхэлдэг учраас тэдгээр чиглэсэн үйл ажиллагаа иргэдийнхээ өмнө тулгамдж байгаа асуудлыг хамтран шийдвэрлэх, цаашлаад хөгжил дэвшлийг хамтдаа бүтээх үйл хэргийг гол зорилгоо болгож байгаа онцлогтой байгууллага юм. Монголын баг сумын холбоо бас өөрсдөө хамтарч ажилладаг бүс компаниуд биднийг дэмждэг хүмүүстэй хамтраад олон арга хэмжээнүүдийг зохион байгуулах гэж байгаа. Тэгээд энэ 3 сарын 18-ны одоо элчүүдийн баяр, эр цэргийн баярын энэ өдрөөр бид нар бас саяхан одоо фэйсбүүкээр явуулсан нэг лайвыг үзэж нэг одоо эр цэргийн тэтгэвртэй гарч байгаа одоо албан хаагчид өөрийнхөө бас ханиг хорвоогийн мөнх бусаар алдсан энэ хүнд дэмжлэг үзүүлэх юм арга хэмжээ хийж байгаа маа. Тэгээ энэ арга хэмжээг Монголын баг сумын холбоо бас түүний салбар байгууллагаараа дамжиж зохион байгуулна. Нэг ч гэсэн эр хүний, нэг ч гэсэн одоо гэр бүлийн амьдрал бүтэн байлгах энэ одоо болцоо боломжийн хангах чиглэлээр бас бид нар арга хэмжээ авч ажиллаа гэж бодож байна. Монголын баг сумын үндэсний холбооны хан үйлд өргөдөх салбар маань үйл ажиллагаагаа явуулахдаа бол хүмүүсийн ажилтаа болгох, орлоготой болгох, за одоо орлого олоход нь одоо тулгамдаад байгаа асуудлууд нь одоо боловсролгүй байдаг ч юм уу. Боловсролгүйнд нь бас боловсролыг шалжруулаад өгчээ. Цаашаа амьдралд нь одоо юу тулгамдаад тэр асуудлыг шийдээд өгчээ. Тэгээд шийдэхдээ бас хамтдаа шийдээд өгчээ. За бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг улсууд байх юм бол үйлдвэрлэл зах зээлийн боломжийг нь бас нэмэгдүүлээд өгье. Гэх мэтчлэн олон талд үйл ажиллагаа явуулдаг. Сошиал сүлжээгээр хаан улд үүргийн 10 дугаар хороонд амьдардаг Дамжин сурын ахын маань бас мэдээлэл гарсан. Тэгээ энийг бас бид бүхэн хараад Дамжин сурын ах маань хоёр ч ажил зэрэг эрхэлдэг юм байна. Тэгээ дээр нь бас их олон жил үр бүтээлтэй ажилласан юм байна. Тэгээ нэг охинтой юм байна. Өөрөөс нь бол амар гар гэрийн ачигдал гараад үсгээр оронгүй болцсон ийм хүн байгаа. Тэгэхээр энэ хүнд одоо тулгамдаад байгаа асуудлыг нь одоо бас шийдээд өгчих юм бол энэ хүн бол цаашаа амьдралаа аваа явуучих ийм чадвартай хүн юм байна гэж үзээд Монголын баг сумын үндэсний холбооны хаан улд үүрэгдэх салбар маань энэ хүнд туслах бас тэр тулгамдсан асуудлыг нь хамтдаа шийдэх боломжийг нь хаах энэ ажлыг бол эхлүүлээ явж байгаа. За хэрвээ одоо энэ ахын бас энэ гэр орныхын асуудлыг шийдээд өгчих юм бол өөрийнх нь охин нь бол бас их авч чадвартай юм охин юм байлаа. Тэгээд тэр охиных нь бас сурч боловсрох энэ нөхцөл боломж нь бүрдээд бас ингээд цаашаа явах ийм боломж бол байгаа гэж харж байгаа. За баг сумын үндэсний холбооны хаан улд өргөдөх салбараас аж ахуйн нэгжүүдэд бол энэ тал дээр бас тусламж хүссэн санал тавьсан. Тэгээд үүнээс бол шунхлаа групп туслах боломжтой гэдгээ илэрхийлээд за Дамжин сурын ахт маань иж хөрөн одоо гэр бэлдэж өгөх ийм болцоо та гэдгээ одоо бидэнд бэлтгэсэн байгаа. Энэ бол их сайхан завшаан дээр болсон. За үүн дээр бас нэмээд Монголын баг сумын үндэсний холбооны хаан улд үүрэгдэх салбар дээр өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн зөвлөл гэж одоо байдаг. Энэ зөвлөлийн гишүүд маань бүгдээрээ хамтраад өөрийнхөө бас чадах юм ор хийдэг нь ороо хийгээд гэрийн давилга хийдэг бол суулгын гэрийн давилгыг хийгээд төмөр үйлдвэрлэл эрхэлдэг нь тэрийг бас бэлдэж өгөөд ингээд бас Дамжин сурын ахын маань гэрийн тавилгыг бас өөрсдийнхөө оролцоотой хамтраад ингээд шийдвэрлэж өгье гэдэг ийм одоо бэлтгэл ажлыг бид бүхэн зохион байгуулж явж байна. Монголын баг сумын үндэсний холбооны гишүүд дунд өрхийн үйлдвэрлэл явуулдаг олон гишүүд байдаг төдийгүй гэрийн мод, дээвэр, туураг, шал хийдэг иргэд манай сайн үлсийн аянд нэгдэхээ хэлсэн нь хамгийн сайхан зүйл байлаа. Учир нь Дамжин сүрэн ахын өргөө цагаан гэр маш олон хүмүүсийн хөдөлмөр зүтгэл сэтгэлээс бүтэж тун утахгүй хан уулын дэнж дээр сүндэрлэх нэ. За нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Тэгээд бид яг одоо бол хаан улд дүүргийн 10 дугаар хорон дээр хүрэлцэн ирээд байна. Баг сумын үндэсний холбоо маань бол хорооныхаа өрхийн үйлдвэрлэгч нартайгаа бас хамтран ажиллаж үйл ажиллагаа явуулдаг ба. Тэгээд 10 дугаар хорооны иргэн бям сайхантай уулзж байна. Тэгээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ өдрийн мэндийг. За ажил нь сайн уу? Сайхан аварч байна уу? Сайхан аварч. Таны хувьд бас яг ямар чиглэлээр өрхийн үйлдвэрлэлийн үйл ажиллагаа явуулж байна? Бас өөрөө үйлдвэрлэлийн талаар бас манай үзэгчдэд мэдээлэл хүргэж. Тавилга би албан байгууллага болон гэр ахуйн тавилга гэдэг юм. Бөөдөн тавилга, галтгооны тавилга, юм бүх тавилга юм дээ. Хичнээн жил. За нэг 4-5 жил хийж байна. Дамжин сүрэн ахта бас өргөө цагаан гэрээг бэлгэлж байгаа. Тэгээд энэ гэрээг бэлгэлэхэд бас яг гэр барай зогсохгүй доторх тавилгыг нь бас иж бүрнээр нь өгөх гэж байгаа. Тэгээд энэ өгөх гэж байгаа энэ үйлсийн аянд бол танаа хамт олон бас нэгдсэн байгаа. Тэгээд яг танаа хамт олон яг юуг нь хийж ингэж үйлдвэрлэж өгөх гэж байна.
Манайх нэг гал тогооны тавилга зургтын стикийг хийж өгөх гэж байгаа. Хэдийн хугацаанд ер нь бэлэн болох бол яг ажиллах зарчмаар ажиллавал 3 хоногт л бэлэн. 3 хоногт тий. Ер нь ямар загвар дизайнтай ямар одоо тавилга болох вэ? Нөгөө бус тавилгууд нь ямар байх нь тэрнтэй нь уялдуулж байгаа тэгэл хийлээ. За ямар тааш үзэгчд маань сонсож байгаа бям сайхан маань өөрийнхөө бас уруу ухаан тэг хөлмөрийг шингээсэн сайхан тавилгыг дамдан сүрэн ахт маань бэлгэлэх нэ. Тэгээд яг дараагийн нэвтрүүлгийнхаа хэсэгт бас яг энэ тавилгыг ямар тавилга байна вэ? Тэгээд ямар бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг бас энд зохицлох вэ гэдгээс дараагийн хэсгээс харах болно. Ингээд нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. Нэвтрүүлгийн оролцогч Дамдан сүрэн ахад Батхүү захиралтай Монголын баг сумдын үндэсний холбооны хан уулдах салбар Шунхлаа компани хамт олон өргөө цагаан гэрийг иж бүрэн тавилгатаанд барьж өгөхөөр болсон сайхан мэдээг дуулгахад таатай байна. Дэм дэмэндээ дээс ирчэндээ гэдэг ардын зүр цэцэн үг юутай сайхан. Монголчууд бид бие биедээ үргэлж чадах зүйлээр боломжоор туслаж байдаг хүн чанар Монгол хүмүүрт байдгийн тодоос тод жишээ энэ билээ. Ингээд нэвтрүүлгийнхээ дараагийн хэсэгт Дамдан сүрэн ахыхаа өргөө цагаан гэрээг гардуулж энэ сайхан өдөр баярлуулж байгаа тэр хэсэгт уулзъя. Дамдан сүрэн ахыхаа одоо энэ сайхан өдрийг бас сонгоод бид бүхэн Дамдан сүрэн ахтай ийм сайхан өргөө цагийн гэрээ чинь ингээд барьж өглөө. Тэгээд хамгийн түрүүнд хараад танд ямар сэтгэл төрөв? Нэцэхгүй л шүү. Нэг нэцэхгүй л шүү. Ааха. Энэ сайхан гэрэлтэй болгож гисэн маш их баярлж байна. Мэдээж хүн гал голомтой сайхан бадрааж тийм ээ өргөө цагаан гэртэй болно гэдэг бол хүмүүний хувьд бол таны хувьд бол бас сайхан амьдралынх нь гоё сайхан аж аргалтай одоо хамгийн сайхан дурсамжтай өдрүүдийн нэг болж чадна гэдэгт бол итгэлтэй байна. Өнөөдөр сайхан балетнымтай сайхан өдөр шүү дээ. Ийм өдрийг орох оронтой бол мэдчихтэй баяр. Бид нар сайхан гэртэй болгож энэ хүмүүст өстэй баяр. За манай Дамдан сүрэн ах бол ерөөдөө их дуу цөөтэй даруухан тэгээд ер нь сэтгэл хөдлөл нь тэр бүрээс ил гараад байх. Гэхдээ хувь хүнийх нь хувьд бол их манай нэвтрүүлгийн уран бүтээлчдийн зөв одоо сонгосон хувьд гэх юм бол нэлээд одоо хөдөлмөрч тийм ээ амьдралынхаа төлөө гэсэн чин сэтгэл зүрэхтэй ийм сайхан байгаа. Тэгээд тийм учраас өнөөдөр энэ сайхан бэлэгт өдөр Дамдан сүрэн ахтай энэ сайхан өргөө цагаан гэрийг барьж өгч байгаа юм шүү үзэгчтэй. Тэгээд манай энэхүү өргөө цагаан гэрийг барихад тусцаа үзүүлсэн Шунхлаа группийн хамт олон тийм ээ за Батхүүгийн үндэсний холбооны хан уулдах салбарын төлөөлөлтөд бүгдээ бас хамтдаа энэ дурья. За манай Шунхлаа компани жил болгон нийгмийн хариуцлагын хүрээнд бас компанийнхаа ажилтны албаагч буюу 5 ажилтны албаагчд бас бид нар бас өргөө цагаан гэрээр бас мэлаад юм аа. Манай компани үүсгэн байгуулагч Батхууд гарахтаа бид нар хоорондоо ярилцж байгаад энийг бол манай компани зүгээс дэмжих хэрэгтэй юм аа гэдэг үднээсээ шийдвэр гарч өнөөдөр бас Дамдан сүрэнгаад бас өргөө цагаан гэр барихт нь манай компани ажилтны албаагч нь бас төлөөлөл нь хүрэлцэн гэж бас бид бүгд бас барьж өгөхт нь бас үнэтэй өвнөр оруулсан юм болоо гэж. Тэгээд ингээд Дамдан сүрэнгаа гадаад ирээдүйн хожид нь охинтойгоо бас сайн сайхан бүхний хүсэн гэрөөд өргөө цагаан гэртээ бас төвсөн сайхан жаргах болтугай гэж хүсэж байгаамаа. Нийт ажилтаа албаагчийн зүгээс. Дамдан сүрэн ахын талаарх мэдээллийг бол сошиал сүлжээнээс аваад тэгээ энэ хахад бас туслахын зөв байна гэдгийг бас бүгдээрээ ярилцсан шийдвэрлээд
Тэгээд Шунхлаг өрөвт хандсанаар өнөөдөр одоо Дамжин сүр ах маань өргөө цагаан гэртээ болж байна. Тэгээд бид бол их баяртай байна. Шунхлаг өрөвтөө бас талархал илэрхийлье. Бас энд бидний бас үйл ажиллагааг дэмжиж, Дамжин сүр ахыг маань дэмжиж өнөөдөр өргөө цагаан гэрийг нь одоо барьж гардуулж өгж өөрсдөө бас баг бүрэлдэхүүнтэй ярьж барьж өгсөнд бол чин сэтгэлээсээ талархал илэрхийлье. Тэгээд Багсамдын холбооны одоо бас цаашдаа үйл ажиллагаанд бас Дамжин сүр ах маань их идэвхтэй сайхан оролцож одоо цаашаа охиныгоо энэ бас гэр орноо бас сайхан авч явна гэдэгт бол бид эргэлзэхгүй байна. Тэгээд хоёр таад жаргал хамгийн сайхан бүхнийг хүсээрээ. За энд бол оронгогч манаас энэхүү Дамжин сүр ахт маань анх туслая гэдэг ийм санаачлагыг анх гаргаж бас нийгэмд сошиал түгэж түүнд тэр үүднээс нь бид бүхэн Багсамдын холбоо манаас анх холбогдож ингэж туслах аян маань ингэж ихсэн байгаа. Тэгээд оронгогчийг бас энд өрөө тийм ээ. За одоо маш их баяртай байна. Нэг маргааш одоо чамайг гэр барьж өгнө гэд хэлэхэд нь шүн ерөөсөө өөрөө нэг гэр оронтой болгож байгаа юм шиг доглоод унтаж чадсангүй. Хар өөрөөр би одоо давхиж ирлээ. 8 өнгөрөөд бараг л гэгээ нар дөнгөд босч яхад бараг ирлээ. Тэгээ ирсэн чинь цас орцсон. Угаасаа цас орцсон байсан. Тэгээ ах босоод замаа гаргачихсан, засаа малтчихсан. Хашаа нь ингээ сайхан цэвэрхэн байсан. Тэгээ маш их сэтгэл өндөр байна. Баяртай байна. Мэдээж хувьтай хур борооно гэдэг шүү дээ. Тэгээ өнөөдөр өглөө бас ингээд цас орцсон тийм ээ. Хангаа тэнгэр бас хураа харилцсан байхад би бас сэтгүүлчний хувьд бас дотроо бодож байсан. Энэ хүний цаашдаа амьдралынхаа зам мөр үнэхээр гэгээлэг гэрэлтэй бүх зүйл нь сайхан бүтэж байгаад би бас их баяртай байгаа. Энэ бүх зүйл хэдхэн хоногийн дотор бүрэлдсэн. Тийм учраас энэ сайхан хүний одоо хүсэл мөрөөдөл амьдралынхаа зам чиг их сайхан байгаа маа, цагаан гэгэн байгаа маа гэж би бас бодсон. Тэгээд та хоёр мань бас энэхүү өргөө цагаан гэрээс цаашдаа сайхан авч яваараа. Тэгээд болоогүй одоо бүгдээ дотгошоо орно. Тэгээд ах маань бас гоё хадгаа уян тийм ээ. Тэр үйл явдлыг манай Зөвхөтөр захирал бас зохион байгуулах байхаа гэж бодож байна. Тэгээд та бас сайхан ерөөлийн үгээ хайрлаад хэлээрэй. За бүгдээ хамтдаа дотгошоо орцгоё. За ийм сайхан гэрийг хоёртаа бэлдлээ. Өнөөдөр ямар ч байсан бид бүхэн чадах чинээгээр одоо өөрсдийнхөө боломж болцоогоор ийм сайхан гэр бэлдлээ. Таны гэргээ байсан бол өнөөдөр бас гоё шүү. Сайхан байх байсан бах. Энэ бүх сайхан зүйлийг бас Тэнгэрээс харж баярлаж байгаах гэж бодож байна. Та бас энэ талаар Моянигас сайд Килото охно өмнөд тайсан хүмүүс энэ осуудын сэтгэл ядахгүй нэрээс сайхан авч явна хан. Дүнэстэ баярлалаа. За өнөөдөр энэ бол баярын нулимс гэж бодож байна. Баярлалаа. Би зүгт чадахгүй. Тэглгүй ахын баярын нулимс энэ сайхан зүйлийг сая орон дараа нүүс өгөх нүүсээ хинэгээр муухай болчихсон нүүс хэрэггүй нүүсийг авсан. Хөөрхөд. Тэгээ мөнгөний аваад тэгээд хачид зэйдэнд нь хийдэг нэг төтөр. Тэгээд манай Дамжин сүр ах ийм сайхан сэтгэлтэй зөв бодолтой хүн байдаг. Тийм учраас л энэ сайхан туслах зүйлс маань одоо хэнийг ч одоо хэлэлгүйгээр тийм ээ энэ сайхан олон хүмүүсийн сэтгэлээр бүтэж байгаа гэдэгт би ял итгэлтэй байгаа шүү. За ингээд хаврын сайхан өдөр. Тэрс мө өнөөдөр бас хурд тустай өдөр бас Дамжин сунгаас өргөө цагаан гэртэй болж байгаад нь би бас нийт компанийн ажилтай холбоогийн зүгээс бас манай компани үүсгэн байгуулсан Батгуу даргын өмнөөс бас танд бас ингээд баяр хүргэж өргөө цагаан гэр чинь төвсөн сайхан жаргах болтугай гэж өрөөгөөд нийт хамт боловсон өгж байгаа шүү. За тэгээд өнөөдрийн энэхүү үйл ажиллагаанд маань Шунхлаа компани, за Монголын үндэсний Багсамдын холбоо маань хаан уулах салбараараа дамжуулаад Батгууд ерөнхийлөгчтэй Багсамдын үндэсний холбоо манаас Батгуу дарга маань өнөөдөр харахаа ирж амжаагүй ч гэсэн танд бас таны энэ сайхан үйл хэрэгт аз жаргал хүсэж та хоёртаа аз жаргал хамгийн сайн сайхныг хүсэн өрөөж хэлснийг бас та хоёртаа уламжилж хэлье. Баярлалаа. Батгуудаас би одоо баярснаа талархаж байна. Нийтгүй болдог. За Монголын Багсамдын үндэсний холбооны ерөнхийлөгч Гаваагийн Батгуу гэж хүн байдаг. Тэгээ Батгуу дарга маань өнөөдөр бас харах ирж амжсангүй. Багсамдын холбооны хаан уул дүүргийн салбарын бас бүрэлдэхүүнээр ирээд бас гэр барих үйл ажиллагаанд нь оролцлоо, гэрийг нь барьж өглөө. Бас гэр барихад тусалсан
нийт одоо хүмүүстээ бас их баярлалаа. Тэгээд амдан зураг ахта одоо цаашдаа бид бүхэн бас ингээд нөгөө яруу яасан болохоос бас дутуу хөтөө юм байж магадгүй гэрийнхэн бас бусад одоо юмнуудыг энэ бүгднгээ сайхан чеклээ шалгаад ингээд сайхан авч явах байхаа. Тэгээд хоёрт одоо ажиглалын дэдийг өсөөрөө. За. Өнөөдөр энэ сайхан сайн үйлсийн аянд нэгдэж оролцож байгаадаа бас хувьсаа бол өөрөө баяртай байна. Тэгээ мөн манай компани бол одоо нийгмийн хариуцлагынхаа өрөөнд тусч аяны ажилд бас идэвхтэй оролцдог. Тэрний нэг хэсэг бол төлөөлөл нь болж өнөөдөр энд оролцож байгаадаа их баяртай байна. Тэгээ энэ сайхан ахтаа энэ өргөө цагаан гэрийн барьж өгч тусалж тэгээ энэ сайхан гэрийг сайхан авчих байх гэж бодож байна. Сайхан хөргөн охинтой юм байна. Тэгээ энэ сайхан өдөр энэ сайхан үйл ажиллагаанд оролцож компанийнхаа нэгэн хэсэг бол төлөөлөл нь болж оролцож байгаадаа баяртай байна да. Монголын баг сумдын холбооны хаан уул дөрөх салбараас зохион байгуулагдсан энэ дамжир ахт баригдсан өргөө цагаан гэрийн юунд та бид бүгд шунхлааг одоо ажилчид болно. Энэ баг сум дундын одоо холбооноос ирсэн ажилчид бүгд одоо ингэ өргөө цагаан гэрийг сайхан барьж өгч энэ ахтаа одоо ажилд нь амжилт амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсээр байгаа одоо ингэ өргөө цагаан гэр аль сайхан одоо ариг гам гэмтаа тэгээд сайхан эдэлж яваарай гэж хүсчээрээ. Бид бүхэн Дамдасар ахыхаа хүсэл мөрөөдлийг биелүүлж бас өнөөдөр энэ сайхан бэлэгтэй өдрийг өргөө цагаан гэрийн барьж өгч сөндөрлүүлээ. Тэгээд энэ үйл ажиллагаанд оролцсон Шунхлаа компани хамт олон за Ботгоо захиралтай Баг сумдын үндэсний холбооны хаан уулдах салбарын хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд бидний ажил бас өнөөдрөөр дуусгар болоогүй. Дараагийн нэвтрүүлгээрээ бид бас их энэ хоёртай газрын асуудлыг шийдэж өгөөд гэр хороолт бас хэрхэн сайхан амьдарч болох вэ гэдэг төслийг бас үргэлжлүүлэхээр бэлтгэсэн байгаа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээрээ бас дахин уулзахын өрөөл хүргье. Баяртай үзэгчтэй. Ээжээ сайхан аа бид хоёрт сайхан сэтгэлтэй хүмүүс гэр барьж өглөө. Өөрийн гэсэн гэр оронтой болсон болохоор аа минь маш их баярлаж байгаа. Би ч бас баяртай байгаа. Гэхдээ энэ гэрт таны минь орон цай дутаж ийм их баяр жаргал хүртэл ямар дундуурхан санагддаг юм бэ? Ээж минь таныгаа би ямар их санаж байна. Ирэхгүй гэж мэддэг хэрнээ цаашин гэрийн минут хаалгыг нээж гэгээ татуулан таныг инээсээр ороод ирэх байх гэж үргэлж өдрөө ирэх хараад суух юм. Он жилүүдээс илүү би таны хүсэл байсан. Ээжийнхээ хүслийг гүйцээж би сайхан мэрэгчлээ болж их орондоо хэрэгтэй хүн болно. Та намайг Тэнгэрээс үргэлж ивэж яваарай.